Өглөөний мэнд хүргье. За, сайн байцгаана уу? За, ингээд сайхан өглөө эхэлж байна. За, тэгээд одоо хиймор алхааг дэмждэг маш олон улсууд одоо хувь чатаар орж иж ингээд сэтгэлээ бичиж, тэ, урам зориг хайрлаж, одоо дэмжиж байгаа илэрхийлж ингээ явж байна. Тэгээ өглөө нэг залуу орж ирж бас хувь чатаар холбогдлоо. За, өөрийн чинь бол дэмждэг юм аа. Энэ муу мухай үг бичиж байгаа энэ нөхдүүдийн бас үгэнд битгий автаж, битгий гутраараа, гундаараа, улам илүү хямартай яваараа. Өөрийн чинь бол одоо тууштай сайхан дэмжиж явдгийг. За, ингээд дэмжиж бас одоо хэрэлдээ жаахан коммент бичсэн чинь өстой барьж идэх чинь гэдэг хөргөн тэгж чинь. За, ингээд сайхан гэр бүлээрээ дэмждэг шүү. Үнэхээр одоо зөв зөвтэй ингэж явж байгаа, тийм ээ. Зөв зүйл ярьж явдаг. Одоо үнэхээр баярлалтай шүү, талархтай шүү гэдэг ингээд бас хэлж байгаа улсууд байж байна. Энэ тус мэдээ сайхан явж байгаа юм улсууд байж байна. За, бүр сөрөг нөхдүүдийн бол ингээд би блоклчдээ шүү дээ. Гэх жишээ нь одоо хямар алхааг дэмжиж байгаа маш олон улсууд бий болчихжээ гэж хэлэх гэж байгаа юм. А би бол одоо нэг л зүйлийг хэлье. Би хэзээ ч шантраад няцахгүй. Шантраад няцах байсан бол би айл дэвт одоо няцаа шантраад одоо энэ ингээд одоо болчих байлаа. Харамсалтай нь тийм зүйл байхгүй. Би энэ 26 ондоо илүү эрч хүчтэй, илүү одоо урам зоригтой одоо алхаагаа хийж, одоо зөвийн төлөө, тий, одоо юу гэдгийг одоо зориулж ингэж явахад бэлэн байна гэдгийг одоо энэ албан ёсоор хэлэх гэж байгаа. За, би бол нийгэмдэр муу муухай зүйл хийгээгүй. Би бол Монголдо эзэн бай, эр хүн шиг бай, энэ уул ус нутгаагаа шүтий, өв соёлоо дээдлээ гэж ярьж явж байгаа. Энэ бол буруу зүйл ерөөсөө байхгүй. Харамсалтай нь энэ нийгэмд одоо хачин хачин хэрэгүүд, хачин хачин гаж донтой ийм одоо лалрууд их олон болж байна. Одоо тэр одоо эхнэрийн одоо жирэмсэн эхнэрийн тэр 3 4хэн настай одоо хүүхд ингээд одоо мал тохиорж байгаа юм шиг ингээд алсан ийм одоо хэрэг гарлаа. Дарханд одоо нэг ийм шүтэнцний мод шиг нэг ийм тэрхийсэн, тийм ээ, дэгээ төмөр шиг нэг хэвста одоо тэгээ бага насны хүүхдүүдийг одоо чирдэг, гуталдаг, яадаг яадаг гинвэ. Нэг ийм юм яриад ингээд сошиал дээр тавьчих. А би эднээс бол шал өөр шүү. Би бол зөв хүн бай, зөв бай, эр хүн бай гэдэг үүднээс нь л ярьж явж байгаа. Ийм л учраас намайг илүү олон дэмжиж байна гэж харж байгаа. За, тэгээд баярлалаа. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа.